Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Хуульчин байнгын ороо 2020 оны 7 сарын 7-ны өдрийн хуралдаанаараа Улсын хурлын хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуулыг хилцлээ. Монгол Улсын хурлын тухай хуулийн 28 дугаар зүйлийн 28-ын 5 дахь хэсэг. Монгол Улсын хурлын чуулганы уралдааны 1-р тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-ын 3 дахь хэсгийг үндэслэн Улсын хурлын хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Иш Адиша, Дэ Гамбат, Цэ Мөхцэг, Иш Ардлан Сэд, Цэ Сандаг Очир энэ орчрол бэ энэ хоёр нарын гишүүдийг орлого саналыг чуулганы нэгдсэн уралдаан танилцуулахыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Улсын хурлын хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүний талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлт